Семитаноний дараагийн үүсгэх зүйл бол за зурган дээрх байгаа зүйлийг зайг нь холдуулах, зайг нь ойртуулх хэрэгсэл байдаг. За тэргийг ашиглахын тулд бид нэр. За зайг нь холдуулахын тулд бид нэрт арай жаахан том хэмжээс хэрхтээ байх. Тийм болохоор биднэр crop tool-а ашиглаад ари background-ийг жаахан томруулчихье. За нэг иймэрхүү байг. За одоо бид нэр хүлснэрээ сонгож болно. Дотогшоо агшааж болно. За тгхийн тулд бид нээр нэг хуулаахыг, харьцуул шарахын тулд за доотлинуудыг алга болголоо. Edit-снэс content very scale гэж байна. За энийг дараад за ингэж зայն холтож байгааг харъж байна. За буцаагаад ингэх юм бол зայն ойртж байгааг харъж байна. За ингэж зайг нь холтуулж ойртуулж болдық байх нь. За бүөр их оролдох юм бол химжээсүүд нь бас өгч лөчж байгаа. Аягань яг нь жоохон томроод одоо энэ нь бол яг нь 100-ын тал руугаа болцсон байна тий. За ингэж болдог. За хэрвээ бид нэр химжээсийг нь алдагдууламааргүй байна гэвэл за аль нэг selection tool-оор бид нэр алдагдуулахгүй гэсэн хэсгээ select хийж яваад за бүрхгийн сонгоё. Lipst үлээв лаа. За энэ дээрээ бид нөр хилч яваад за энэ хавийг энэ хэсгийг бид нэмжээг нь алдагдууламаргүй байна гэж сонгоод за mouse 2 save selection за тэгэд за аях гэж өчөө. За тэг окей. За одоо тэгэ. бид нэтиснес контент өвөр скейл гаргалаа. За тэгэд protect гэдэгт хэл хамгаалах гэж байгаа. Нөө сайн хадгалсан хэсгээ бид нэр хамгаалж үлдэх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр аяггээд ороод ирчихсэн байна. За энэ энийг нь идэвчлүүлле, check лээ. За check лчлээ. Одоо бид н сунгаад өчгд т доотлын аягны хэмжээс бол алдагдах го. Яаж сонгосон ч алдагдах го. За тэр харж байгаа. Энэ хоёр бол хэмжээс нь эмэр мохо алдагтад мохо олчжээ. За ингэж хадгалж үлдчих болдгоох нэ. За ийм гоё араг байдаг бахна. Дараагийн өдрөр олцъгаая. Баярлалаа баяр та.